Байнгын хорооны дарга, байнгын хорооны гишүүдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр нэр дэвшигчдэд хандаад нэг хоёр асуулт байна. Оюун-Эрдэнэ ерөнхий сайдын засгийн газар одоо сая огцорход итгэл хүлээлгэхгүй байх нөхцөл үүсгэхэд эргээд харахад таны дүгнэлт ямар байгаа вэ? Мэдээж хүмүүс олон талаас өөр өөр дүгнэлтүүд хэлж байгаа байх. Та сая үгэндээ өөрөө улс төрийн байдал зөрчилтэй байна гэдэг энэ үгийг хэллээ. За, би яагаад энийг асууж байна вэ гэхээр яг юунаас болоод энэ засгийн газар, одоо өмнөх хамтарсан засгийн газар үргэлжлэж чадахгүй байх нөхцөл бүрдсэн гэж үүснээс та дараагийн засгийн газраа бүрдүүлэхдээ болон дараагийн засгийн газрын үйл ажиллагаанд ямар өөрчлөлтүүдийг хийх вэ? Тогтвортой засгийн газар бол хамгийн сайн засгийн газар гэж би хувьдаа үздэг. Тэгж байж ажил явдаг. Таны саяны хэлсэнчлэн эв нэгдэлтэй байх үедээ монголчууд бид байн урагшилж ирдэг гэдэгтээ мөн санал нийлж байна. Тийм ч учраас миний хувьд бол хамтарсан засгийг дэмжиж ирсэн. Тэгэхээр яг өмнөх засгийн газраас ямар байдлаар өөрөөр ажиллаж, за ялангуяа одоо дангаараа засаглана гэсэн ийм байр суурьтай байгаа үедээ юугаараа өөр ажиллаж эв нэгдлийг хангаж ажиллах вэ гэдэг одоо асуултыг асууя. За, хоёр дахь асуулт нь бол төрийн байгуулалтын байнгын хороо учир за дараагийн засгийн газрыг бүрдүүлэхдээ засгийн газрын тэргүүний хувьд та бусад намуудыг урьж оролцуулах байр суурьтай байгаа юу? За, Монгол Ардын намын бага хурлаар бол одоо гэрээгээ зөрчсөн гэдэг энэ томиоллыг одоо яагаад ч юм гаргаж ирээд одоо ардчилсан намыг гаргах ийм одоо үнцэл гаргасан. За, шулуухан хэлэхэд бол олон хүний гомдол явсан байх гэж бодож байна. Тэгээ сандал суудлын гомдлын асуудал, албан тушаалын гомдлын асуудал дээр дооргүй л явсан байх. За, тэгэхээр одоо ийм нөхцөл байдал үүсэхгүйн тулд та бусад жижиг намуудтай хамтрах уу? Энэ байр сууриа одоо намын удирдлагын түвшинд та бүхэн ярилцсан уу? Уучлаарай. За, баярлалаа, уучлаарай, Батбаатар дарга. Бусад намуудтайгаа, ардчилсан намаас бусад намуудтайгаа, бусад улс төрийн намуудтайгаа одоо хамтрах ийм саналыг тавихаар удирдлагын түвшинд ярилцсан уу гэдгийг тодруулъя. Яагаад гэвэл яг энэ төрийн байгуулалтын байнгын хороон дээр бид нар энэ асуудлыг ярилцах нь зүйтэй байх гэдэг үүднээс энэ байр суурийг өнөөдөр тодорхой асууя гэж бодож байна. За, нэр дэвшигч Занданшатар хариулъя. Баярмаа гишүүнийг асуултанд дэмжээрэй. За, Болорхуу гишүүний асуултанд хариулъя. Одоо бид арагшаа биш урагшаа харж ажиллах ёстой гэдэг дээр бүгд санал нэгдэж байгаа гэж ойлгож байгаа. Улсын их хурлаар өдөржин шөнөжин хэлэлцээд гаргасан шийдвэрийг би өнөөдөр шүүж дүгнэдэг хүн биш. Улсын их хурлын шийдвэрийг цэцээс өөр хүн үнэлж дүгнэдэггүй. А Оюун-Эрдэнийн засгийн газрын талаар бол хангалттай сайн ажиллаж олон мега төслүүдийг урагшлуулах, хамтарсан засгийн газраас одоо төмөр зам, дэд бүтцийн чиглэл, мега төслүүдийн чиглэлээр ажлуудаа урагшлуулж авилгатай тэмцэх, үндэсний баялагын сангийн хуулийг амьдруулах талаар бол богино хугацаанд үр дүнтэй ажилласан гэж бодож байгаа. Ийм учраас хувь хүний хувьд бол би Оюун-Эрдэнийн засгийн газрыг сайн ажилласан гэж дүгнэж байгаа. Энэ цаашдаа ч гэсэн энэ ажлууд үргэлжлэх ёстой гэж бодож байгаа сайн ажлууд бол. За, энэ улсын их хурал суудалтай улс төрийн намуудтай ярилцсан уу гэж ярилцаагүй. Үндсэн хуулийн дагуу, үндсэн хуулийн 39-ийн 3 дагуу ерөнхий сайдын асуудлыг ярьдаг. Би томилогдоогүй, сонгогдоогүй байгаа учраас тийм ярих бололцоогүй. Хэрэв улсын их хурлаар сонгогдож итгэл хүлээлгэж томилогдох юм бол улсын их хурал суудалтай намуудтайгаа хамтын ажиллагааны талаар ярилцсанаа. Тэр ярилцах эрх үүснэ. Ярилцах ярилцахгүйгаа бас шийднэ. Тэгэхдээ нэг хатуу юм бол Монгол улсын эрх чигийн төлөө аливаа төсөл дээр заавал засгийн газарт орсноороо ч хамтардаг юм биш. Нийт Монгол улсын эрх чигийн төлөө ажиллана гэж тангараг өргөсөн нийт улсын их хурлын гишүүд, намын бүлгүүд, намууд Монгол улсад хэрэгтэй сайн зүйлийн төлөө нэгдэж хамтарч ажиллах ёстой. Буруу зүйлийг шүүмжилж явах ёстой. Ийм учраас хамтын ажиллагаа гэдэг бол их илүү өргөн утгатай ойлголт гэж би ойлгож байгаа. Ийм учраас Монгол улсын эрх ашигын төлөө бол хэнтэй ч хамтарч ажиллана. А Монгол улсын эрх ашигын эсрэг бол одоо хэнтэй ч гэсэн бид эсрэг үг дуугарч тэмцэх ёстой ийм үүрэгтэй ажиллаа гэж би ойлгож байгаа. За, Болормаа гишүүн нэмэлт 1 минут. За, сая асуултанд зөвөр тодруулга авъя. Нэр дэвшигчээс та түрүү үгэндээ улс төрийн байдал зөрчилтэй байна гэдэг энэ үгийг хэлсэн учир би эхний асуултыг асуусан юм а. Яагаад тэгэж үзэж байна вэ? Та яагаад тэр үгийг ашиглаваа гэдгийг тодруулъя. За, Занданшатар нэр дэвшигч хариулъя. За, өмнөх асуултуудад бол улс төрийн нөхцөл байдал зөрчилдөөнтэй, эдийн засгийн байдал хүндрэлтэй байна гэсэн. Ер нь дэлхийн нийтийн улс төрийн нөхцөл байдал ч гэсэн зөрчилдөөнтэй, геополитикийн нөхцөл байдал ч гэсэн хуваагдмал, тарифын дайн, худалдааны дайн болж үргэлжилсэн ийм зөрчилдөөнтэй дэлхийн гадаад дотоод нөхцөл байдал байна гэдгийг онцолсоо. За, өнөөдрийн улс төрийн нөхцөл байдал ч гэсэн засгийн газар огторж байна гэдэг маань бол тогтворгүй байдал, зөрчилдөөн байгаагийн илэрлээ гэж би бодож байна. За, Пүрэвдорж гишүүн асуулт асууя.